Тэнгэрт байгаа да аав минь. Сэрүүхэн намрын өдрүүд ойртох тусам сэтгэл минь хаяа сэмэрдэг юм аваа. Сэргэлэн залуухан насандаа танаас сан өнжирч хөөд сэлүүргүү далайд хөвгтөө би самгарцаа аваа. Хар цагааны зааг дээр зогсож байхдаа хайр даам нь байсан бол гэж гिचнэн их бодлоо. Халгаж язаж дуудах ганцхан үг дутаад бүлтэгнэж хаяа ганцаараа сэм уйлдаг байлаа аваа. Танил найз минь үеийнхэнтэй тань таарлтавла. Танимхарч очиод өнсөлдөг хичнээн гоё гэж. Таныхаа нөмөр нөөлөг үрд чин дутахаар таны үнэртэй дээлийг үнэрлдэг юм шүү аваа. Сар шинийн өглөө аав руугаа яваа андаа хараад самсаа минь шархирч тэнгэр үүд гарч явдгаа би. Салхи нь хүйтэн навчин ганцхан намар болохоор салгуу орчлонгоос гуниг мэдрэгдээд байдаг юм аваа.